тэнгэрт нартай газар халттай хамт тархлагдсан өв дээдсийн цадиг түүхийн чарсан хуудаснаа мөнхөрсөн хувьтай хуртай монгол наадмын зүлэг ноон дэлжэнээс үзэгч та бүхнийх гигэн өглөөний амар амгалан айлтгал мэдчиж байна. Зүсэж жил мориор залуу хосуу дэжисэж зүсгэл уужаа өмсөн ахмад буурлууд надааж энэ сайхан хуртай өглөө төв цэнгэлдэг хүрээлэнгийн зүлэг ногоон дэвжээнээс үзэгч та бүхнийх амар амгалан айлтгая. Хан остын мөнгөн тэргүүнээс хатан бүрийн долгилох долгион хүртэл хамаг монголын дөрвөн зүг 8 зүг хүртэл наадмын өвөг сэтгэлийг гэлзүүлэн монгол наадмын хөдөлгөөн ийхүү бидэн болж байна үзэгчдээ. Монгол цагаан өргөө цэцэгт дэнжтэй тодхон морин хүрийн нэг шиг цэнгэлийн найрандаа ойхон эмжээр хошмөгтдөл эзэндээ зогсон нуран эрийн гурван наадам энэ ертөнцид сонин билээ. Шуургийн цуваг тоотлын өвгдийнхээ хормоноос зүглэж өссөн бид монгол хүмүүн шуурганд нь адууны дил сэргэж сугалдрагсан дээлнээс нь хиймэр сэргэдэг бид монгол хүмүүн цадиг түүхийн шарсан хуудаснаа алтан хөх өвгдүүд бид монгол хүмүүн дээвэр туурахтай эсхий монгол гэрийнхэн алтан тоон хүртэл хүн ухаан бид монгол хүмүүн нарыг бүхтээ морьтой суртай нь айлсуулдаг монгол наадам нэрийг улстай устай нутагтай нь ижилсүүлдэг монгол наадам хурыг мэхтэй цэцтэй хурдтай нь хайрладаг монгол наадам хуурыг хөгтэй аялгуутай чавхтастай нь ихшгэлүүлдэг монгол наадам ийхүү эхэлж байна. Уртын дууны шуурхай борин хурийн таталгаар мөвдөлчин удмын тал сэрж монгол наадмын дэлжээн дээр дүрсэн хөлд цагаан түг орж ирэхэд бэлэн болоод байна үзэгчтэй. Сүүгээ дээжлэх бүртэн ерөөл төгсөн хөөрөг зөрүүлэх тоолонд нь буян хурсан игэл заншлаараа гойдог бидний наадам ийхүү эхэлж байна. Тулгар төрийн 2227 Их Монгол улсын 812 ардын хувьсгалын 97 жилийн үндэсний их баяр наадмыг 25 дугаар сувгийн телевизийн уран бүтээлчд бид шууд дамжуулан үзэгч танд хүргэхэд бэлэн болж байна. Та бүхэн таалан болгоно.